Хар даа, хоёр хөлтнүүд байна. Хоёр хөлтнүүд гэж хэн бэ? Нэг төрлийн амьтад. Тэд хоёр хөл дээрээ алхаж модоор байшин бариад сүргээрээ амьдарцгаадаг юм. Жилдээ ганцхан удаа ажлаа хийхгүй байж болохгүй юу? Сайн уу аав аа? Яасан? Сэргээ бид хоёр явж чаргаар гунигах гэсэн юм аа. Чи хамт явах уу? Хурдан хэл. Аав аа, та юу яриад байна? Юун чарга вэ? Нохой болгон өөрийн гэсэн эзэнтэй байх ёстой. Чи гацчхаа юу? Хүмүүс бидэнд анхаарал тавьж Өвөө, энэ нохойг аваад үлдэж болох уу? Бидэнд нэр өгдөг. Чамайг юу гэж нэрлэх вэ? Степка гэвэл яаж байна? Тэр сая надад нэр өгчихөө тий. Юу болсон бэ? Тэр яагаад уначихваа? Алив алив л дээ, бос л доо. Би туслах хэрэгтэй. Энийг явахаас өмнө нэг юм хэлэх гээд байх шиг байсан. Миний эзэн ухаан алдчихсан. Надад туслаач. Бид чамд туслах гэж хуцаагүй тэнэг. Чамайг тэнэг гэж хэлэх гэж хуцсан юм заа юу? Ядчил би торонд хоригдоогүй байна. Чи сая юу гэсэн бэ? Чи хэн бэ? Би тусламж хайж явна. Би гудамжны амьтдыг мэднэ. Хоолны төлөө юу ч хийхээс Ашгүй буцахгүй. нэг аз таарлаа. Миний эзэн асуудалд орчихсон. Өө, зүгээр толгой байж тээ. Энд амьдардаг хүн л тайлаа тавьсан байж таарлаа. Би чамайг барьж авна даа. Юу болоод байна? Би яагаад гулгаад байна? Нохойгоо эндээс гаргаач. Намайг хаашаа авч явах гэв? Дагаад яваарай. Надад туслаарай. Над руу хуцах хэрэг байхгүй шүү. Сайн нохой. When I woke up in the morning, I saw winter through the glass.